Çötkürl biş bol zoholiyin 3 duvar bölüg M+ orloo. Хэрвээ та 3 дугаар бүлгийг бүтэн хуйлбараар сонсохыг хүсвэл M+ аппликейшнээр сонсоорой. Эс аудио үзүүлж байна. Хэрвээ та бэлэн бол жигвчээ зөө. Хамтран ажиллагч стейк. Төгсгөлийн 16 дугаар хэсэг. Мэргэн хаазан толтол гэшгэнэ. Замын уулзвар дээр улаан гэрэл алссан ч түүнийг үлтон хөдөлгөөн дундур зүсэн орготон эргэн торноч анзарсангүй. Ийн давхиж явахтан олдох руу залгаж нэмэлт хүч хөдөлгөх тушаал гаргав. Хан гэдгийг олдох сайн мэдэх тул цагдаа нарыг толгойлон аль болох хурдан араас нь очихыг мэдгэдэхэд дуудлага тасарлаа. Мэргэн амандан бидхий тэнэг зүлхийгэрэ. Бидхий тэнэг зүлхийгэрэ. Гуй самдан бидхий тэнэг зүлхийгэрэ. Гэж үгэлсээр явлаа. Зорьсон газар ирэхэд самдан байсангүй. Түүнтэй холбогдох аргагүй тул түүнийг ирж амжаагүй байж мэдхим гэж горьдон настай эмэгтэй гэрээс холгүйхэн машинтан хэсэг суулаа. Энэ суур түүний толгойд элдв бодол эргэлдэх нь бүгд сөрөг бодол байх бөгөөд үүнээс нь ч өөрөн айлсан мэт толгоог нь сэксэр хайтаад нэмэр болсонгүй. Яг одоо л түүний мэрэгэн нэрнийхэн утгыг гаргаж мэрэгэн санаа олж түүгэрийн ахыгын хамгаалах ёстой атал тэгсэнгүй. Харин ч бүр муу юм болохоос айж байгаагаа мэдэрч байлаа. Тэгтэл их хүнд хэрэг мөрдөхөр яарч байсан зүгээр нэр төрийн төлөх сэтгэл хөөрөл байсан гэдгийг тэгхэд л ойлгов. Хохрогчдын ар гэрийнхэн хэрхэн яаж шаналж өнгөрч буй цаг мөч бүхэн тэдний хувьд тамийн яруулаас өөрцгүй байдгийг тэр хэдхэн минут түүнд гүнэн ойлгуулж байх шиг. Тэр хажуугийн суудлын урддах жижиг хайрцгийг онгойлгвол чулуун эмчийн үлдээс нь тамих байхаж түүнийг авч нэгийг асаагаад сорв. Яг л өнгөрсөн удаагийнх шиг хоолой хорсгож сэтгэл холгосон мэдрэмж төрөх хаж юм. Түүний нүдэнд нулимс цэлэг нэв. Тэр үед өөрийн гэсэн бүхнийг хамгаалж чадаагүйгээс болж холын хол явуулах тэмч амар байгаагүй. Чулуун эмчэд хайр тэгнэрийн хүлээл гэж өгөхтөн тэр хин нэг нь түүнийг хөнөөсөн эсвэл санамсаргүй гинтийн байдлаар зүрхэн зогссон гэсэн дүгнэлтийг чин сэтгэлээсээ хүсэж байлаа. Тэр тэргүй мэдэрч буй их гард шаналлынхан хажуугаар түүнд зарцуулж чадаагүй, түүнийг халамжилж чадаагүй, амлаж байсан шиг хайрлаж чадаагүйхэн төлөө тэр өөрийнхөө буруутгахыг хүссэнгүй. Залуу хосуудын айлын хажуу өрөөнөөс эхэлсэн амьдрал нь өөдлөн дэвжсээр шинэ байранд орох тэр өдөр эхнэр нь түүнд бие давхар болсон нь хэлжээ. Залуу цагдаагийн ажил цаг наргүй өдрийн ихэнх цагийг ажил дээр өнгөрөөж баярын өдрөөр чигэртэн үзэгдэхгүй улаарын зүтгсэр байгац сур охин нь нэг нас хүрчээ. Хөл хүнд байсан хугацаатайгаан тооцвол 2 жил орчим мэрэгний ард тал амьдралыг авч явахаар ганцаар зүтгсэн бүсгүй хүн тойлдож ядархан ирэхэд охных нь төрсөн өдөр төрсөн зочид бодсны дараа нөхөртөн гомдлж байв. Харин тэр үед гэр бүлийнхнийг угаарт усны тараагаар гэшүүн бүрийн толгойг таслан хөнөөсөн өсвөр насны хүүгийн хэргийг мөрдөж байсан залуу мөрдөгч мэрэгэн ажлын ачааллаас болсон бухимдлан эхнэртэн гаргаж өгчээ. Хайрлан үнсдэг байсан энхри болбараа газран тас хитэл алагдж орхих тэр мөчид
бүсгүн хайр дундарч итгэлн тасарч. Төрсний дараах хямралд өртөж сэтгэлдээ өөрийгөө тамлаж үйлсэн бүсгүй тэгхэд эргэлт буцалтгүй шийдэж. Маргааш өрөөнд мэрэгэн ажил дээр хоноов. Тэрний маргааш ч мөн адил. Харин энэ зур бүсгүй охноо аав ээжтэй амаачиж өгөхөд түүнийг амиа хорлчихно гэж огтхон ч бодоогүй хоёр хээцээ эргэж ирэхийг нь ч асуулгүй охныг нь авч үлдчихэ. Гэртэн эргэж ирсэн бүсгүй урт сурт цагтэл бичиж өрхөөд буудан дээрэн унтахар хэвдсэн байлаа. Тэр нэг мөсөн унтсан байхыг маргааш өрөөнд гэртэн ирсэн мэрэгэн мэдсэн байна. Төвний удсанд аав ээжээс нь төмөн дуудлага ирсэн байв. Мэрэгэн ажил ихтэй тул авахгүй биз гэж бодсноос түүн рүү залгаагүй хэж. Эхнэрийнхэн зогцсны өмнө хэчнээ удаан сууцныг мэдхгүй. Нэг л мэдхэд хэдэнтэй нар жаргаж бас мандаж байсныг санаж байна. Харин чулуун эмч түүнийг сургалж ирсэн анхных нь хүн билээ. Түүнийг энгэртийн тэвэрхэд тэр хүүхэд шиг мэгшин ойлж байжээ. Тун чиг их харамслынх бөгөөд түүнийг нь гаргаж чадахгүй бөглөрч суухт нь чулуун эмч ирж цагдаад дуудлага өгсөн байна. Эхнэрт нь хийсэн задлан шинжилгээгээр тэр нойрны эмийг хэтрүүлэн уусан байсан ба сэтгэл гутралаар удаан хугацаанд шаналж эмчилгээ хүртэл хийлгэж байсныг тодруулсан аж. Харин энэ талаар юу ч мэдэхгүй байсан мэрэгэн бүх зүйл өөрөөс нь болсон хэмээн буруутгаж явсаар өнөөдрийг хүрчээ. Энэ явдлаас хойш охин дээрээ нэг ч удаа очиагүй төдийгүй гэртэн чиргэж очисангүй. Хэрэв очивол хуучин бүхнэн сэтэрч одоо хүртэл эдгээгүй сэтгэлийн шарахыг нь эргээд ярчих юм шиг айдас төрнө. Чулуун эмч эхнэрт нь задлан шинжилгээ хийх хооронд мэрэгэн үүдэнд хүлээж уужээ. Тэр хайрцаг тамхиг хитгэн цагийн дотор төдөлгүй татж өрхөд байхад эмч дүгнэлтийг барьсаар гарч ирэв. Тэр мэрэгний машинд суугаад залууд дүгнэлтийг өгөв. Чичирсэн гараараа дүгнэлтийг авчаа. Нулимстай нүдэр эмч рүү харахад чулуун халааснаас нь хайрцагтай тамхи гарган ирж урд хайрцагт нэхэн. Миний дүү ухаантай бай. Хүн зовлон тээсч гарддаг юм. Харин жаргалыг даадгүй юм. Ажил халбан тушаал хэдий чухалч гэлээ. Хар гэр хайртай хүмүүстэн цаг үргэлж анхаарч тэднийг асарч тойлж байх хэрэгтэй. Энэ бол эрэг хүний хорвоод ирдэг хамгийн том шалтгаан. Чиний нөмөр нөөлөг хайр энэрлийг хүссэн хэрэгтэй хүмүүст нь харамгүй түүгэ. Харин энэ хайрцаг тамхиг тэсхэж хэцүү тийм үед л татаарай гэж хэлээд машинаас нь буужээ. Дүгнэлтийг цаасан ууднаас гарган хараад мэрэгэн машин дотор нь хашгиран ойллаа. Түүний тэгтэл айж байсан тэр дүгнэлт дүрээрээ гарчээ. Сэтгэл гутрал төрсний дараах хямралын улмаас нойрны эм их хэмжээгээр ууж амиа хорлсон байв. Мөн тэр багсартай чирэмсэн байжээ. Зогсоол дээрх машин огт хөдлөлгүй хідэн цаг болохыг харсан чулуун эмч юу ч хийж чадахгүйтэн мөн л хямарч шүүгэнээсэн хуучны коньяк гарган ирж өөрөө өөртөө хундаглав. Мэрэгний төлөө, түүний талигч эхнэрхэн төлөө, ирээдүйд болох бүхний төлөө. Өглөө болоход мэрэгэн чулууны өгсөн тамхинаас ганцхан ширхгийг үлдээгээд бүгдийг нь татсан байжээ.
чулуун эмч машинд орж ирэв. Мэргэн уртаар санаалтаа та. Би ягч тамиг татахгүй хаа. Харин энэ үлдсэн ганц ширхэгийг би хамгийн хэцүү гарах гарцгүй болсон тэр үедээ асаах болно. Тийм учраас таач мэн тамиг татахгүй гэж асуухгүй байвал сайн байна. Гэж хэлээд ажил руугаа явсан билээ. Үнэхээр тэр өдрөөс хойш огт тамиг татаагүй. Харин үлдсэн ганц ширхэгэн ийн асан цуугаан ээ. Тэр азан шалаанд орж ийм. Тэр үед чулуун эмчин хэлснээр ажил халбан тушаал хэдий чухалч гэлээ. Хар гэр хайртай хүмүүстэн цаг үргэлж анхаарч тэднийг асарч тойлж байх хэрэгтэй. Энэ бол эрг хүний хорвоо төрөдөг хамгийн том шалтгаан. Чиний нөмөр нөөлөг хайр инэрлийг хүссэн хэрэгтэй хүмүүст нь харамгүй түгэ. Гэсэн үгс нь бодогдоход нэмэлт хүч ирэхийг хүлээж ингэж суух нь тун утгагүй бөгөөд эрсдэлтэй санагдана. Тэр машинасаа бүн ачаа агуулга хаалгаа нээж зэвсэг болчхор зүйл хайлаа. Болд чангалах зориулттай том түлхүүр болон домократны бариул төмрийг авч нуруу хэсэгтэн өмднийхөө тэлент гавч болов. Түлхүүрийн чангах гэгч надхаад цагдаагийн үнэмлэхээ энгэртэн ил харагдахар зөв. Самдангийн хэлснэр усны сава алдсан наста эмэгтэн хажуу хөршүүдийн хашааны завсраараа утасны гэрлийн тусган харсаар сэжигтэй зүйл хайж байлаа. Тэр явсаар салжунах төгсөн хашааны дэргэд хэрвэл хөлд нь нэг зүйл тэглэх шиг болов. Гэрлийн тусган доош хараад цог туслаа. Модон ишин цусанд хутгалдсан бүдүүн биер байхын тэр. Мэргэний зүрх хүчтэй цохлон уур нь хүрчих хэлэхэд хэд минутын өмнө айдас нь хаашаа чим сарнин алга болжээ. Биерийг авч халааслаад хаалхыг зөөлн төлөхвөл төгчээгүй байсант үлми тэрэн гişiglen аливалах чимээ гарахгүй гэж шин хашаагаар орлоо. Хашааны шороо энд тентэн ухагдж суларсан байхыг ажигласан мэрэгэн энэ бүхэн ноцолцсны улмаас үссэн гэдгийг төдөлгөө мэдв. Хуучин шавар байшингийн урагшаа гарсан нэг цонхны шил хагарчээ. Харин байшинд бүдэг гэрэл улалцсан байх ба түүний тусгалд хэн нэгний сүүдэр бүртгэлцэн байх нь үзэгдэв. Тэр сүүдрийн эзэн бүгдэлцэн ямар нэг зүйл хийж байгаа нь тодорхой. Мэргэн алгассаар хаалганы дэргэд тэрэн нуруугаан хананд нан зогсов. Харин дотроос ямар нэг битүү зүйлийг хүнд зүйлээр цохох мэт туу гарна. Арай самдан хүн өчгöd ямар нэг зүйлээр цогцсыг нь цохоод байгаа юм биш үстэ. Гэж бодохдоо зэрэгцэн залуугийн зүрхт хэлсэж дотор нь харанхуйлав. Тэр тайвширхаар хідэнтэй гүнзгий амсгаавад тэлэнтэн хавчуулсан төмөрөнд тэмтрэн шалгав. Дотор нь 3 тоолоод хаалхыг татн нээхэр тоолж эхэллээ. 1 2 3 Хаалганы бариулаас татан үүдийг цэлитэл дэлгэж орхов. Байшинг тойруулан хараад зожирдсан мэрэгний нүдэнд хамгийн түрүүнд нүүрэн дээрээ томас том улаан мингтэй залуу ир цээж нүцгэн зогсох нь харагджээ. Төвний хавиргуудыг хараад л тоолж болохоор байх бөгөөд эгэмний яс нь нааш таван гарч ирсэн нь төвнийг тураалтай мэд харагдуулхаач. Төвний гарт том мон атгатаа байх ба түрүүнээс хойш нүдэд байсан хүн нь цусантан хутгалдсан самдан байх нь тэр. Төвний гар хөл хөдлөхийн аргагүй хүлээтэй байх бөгөөд аманд нь нэмчихжээ. Мэргэний уур дүрсгийн хурч наад мунаа газар хай гэж амартхандан хашгирлаа. Харин амар нүүрлүү нүсэрсэн цусыг гараараа нэлээд мэргэн рүү хөөтэн харцаар цоо ширдэг цуура мушилдсан. Хүрээ дэрв. Ийм хурдтан ингээл. Хариуд нь мэргэн чи муу гац донтоо навш. Яг одоо наад мунаа газар хайхгүй бол
Би энэ төлхүүрээр тархиг чинь цовоолно шүү гэв. Амар тоосон ч шинчгүй монинхан үзүүрээр шорон дээр ухаангүй хөвтөг самтан хатгаж танаа найз чинь бараг өгчих шиг боллоо. Одоо яах вэ? Гэж хэлэхтэн цэвүүн гэгч нь инэмсэглэх айдж байв. Мэргэн би чамд хэлсэн шүү. Яг одоо газар хай. Гэж төлхүүрийн дээр далаасан чигтэн ахин хашгирлаа. Амар санаа алдаад одоо яадаг вүлээ? Уг нь ах чинь гэсэн тийм ээ. Бас чамд өөрийг нь харуулахар ирсэн гэсэн. Үтэгтэл ингээд өгчихдэг. Гэж хэлэхэд мэрэгэн тэссэнгүй далайсан төлхүүрийн буулгаж орхихон дэр. Харин энэ бүхнийг тооцоолсон амар хажуу тийш цайлаад гартан барьсан манаан мэрэгний нуруунд дэр буулгаж орхилоо. Урагш готроотон өвдөглж унсан мэрэгэн арай ихийн тогтоход хин нэгний хөл тулав. Дээш өнгөн хардал мөн л амандан юм чихүүлж гар хөлөн хүлвэлсэн бондгоо өйлч байдгаар нь чичрэн сууж байлаа. Мэргэн гартан барьсан төлхүүрийн нэгэн талдсан тул нуруугаараа гараа явуулан төмөрөн авахар оролдох зур ар нуруунд нь хүнд мөн ахин хүчтэй буулаа. Хэнхтэг цээж нь тэсхийн аргагүй өвдөхийн зэрэгцээ амьсгал авахд хүнд болж ирэв. Тэр арайхын үн дэхэд амар чамд миний загтлууд таалагдсан уу гэж хэлээд тажхин тэл хөхөрж эхлэхэн тэр. Энэ зур мэрэгэн байшинг тойруулан харлаа. Үнэхэр самдангийн тамгэлсэн бүхэн үнэн байва. Хаалганы ард цосон тутахалтаж зэвэрсэн хуучин сүх байх ба. Байдал эвгүйтвэл тийшээ мөлхөх ёстойгоо мэрэгэн ойлгож байна. Амар хариулаач гэж хашгирлаа. Мэрэгэн мушилдсан чи бол миний мөрдөж үлсэн хэрэгтнүүдээс хамгийн сул дорын. Чамаг мөрдөх түн амархан байсан. Чи хэргийн газар бүрт хуруу нэхээгээ үлдээж байсны хажуугаар чиний үс хумс арьс гээд бүгдийг бид олсон гэж хэлэхэд амар тесрэг шиг болж худлаа хэмээн хашгирахтан мунаан далайн самдан дээр ахин буулгаж орхилоо. Тэр хөдөлсөнгүй. Мэргэний санаа завч самдан бондгоо хоёрыг авч байшин гас гарах төлөвлөгөө дотор нь боловсруулан суух үед амар алхан өмнө нэрч мунаан талаав. Харин мэргэн ухасхийн хөлнийх нь хажуугаар мөлхөж ард нь гараад шилбэрүүн демократныхан бариул нарийн төмөрөөр тас хийдэл цоглоо. Мунаан бондгоогийн яг дэргэд унаж амар өөрөн шорон дэрсэг хөрөв. Мэргэн босч ирээд нарийн төмрөөрөн амрын хоолойг бон хоошин татж бондгоо болон самдан гас холдууллаа. Ингэх зуран бондгоогоос миний төцөгөө рүү гэвэл тэр толгойд өгч самдангийн дэргэд ирэн чичирсэн хоолойгоор самдан хөөе самдан босоорой эндээс гараарай миний төг аваад эндээс гар л да самдан гэж хэлэхдээ тэр ойлж байв. Хоолойгоо боолгосон амар сарвалдсан мэрэгний гарыг тавиулах гээд чадахгүй дэми татах байна. Мэрэгний түүнийг бодвол насаар илүү төдийгүй. Байлдааны самбо болон бусад бүхний төрлүүдээр хичээлж байсан туршлагатай мөрдөгч хүн. Гэнэт хөвлий цээжиг нь ямар нэг зүйл сөлбөг шиг мэдрэмж төрж төдөөтөлгүй халуун шатах шиг санагдж эхлэхэд халаасанд нь байсан бүдүүн бээрийг амар авч мэрэгний хөвлийд дүрсэн тодорхой болов. Мөрдөгчийн гар суларч хоолойг нь боосон төмрийн суллахад амар түргэхэн молтраад мон руугаа мөлхлөө. Харин өөдөөс нь мөлхөн ирэх амарын хамарлуу бондгоо жийж орхихон тэр. Амар муухай хашгирн хоош унахтан бондгоог элдвэр харааж байлаа. Тэр хөндийн босч өвдөг дээрийн зогсоод нэг гараараа бондгоог үстэн нөгөө гараараа хацар нүрийг нь тас хийтэл алгадж эхлэв. Мэргэний нүд бүрэлдсэн хамаг биен солорч эхлэхэд тэр мөлгсөөр самдангийн өмнө ирлээ.
Хоолойг нь тэмтэжсээр гүрэнийхэн судсан дээр хурууны өндгөрөн дарвал сулхан чигэлийн цохилж байх нь тэр. Мэргэн хүч ороод ирлээ. Энэ хараал идсэн байшингаас самдан бондгоо хоёрыг л авч харъя. Хэргийн учрыг хизээч олж болно гэж бодох зуран үүдний хэсэгт ханд төшөөлөн тавьсан сүрхийг барьж авлаа. Буруу харсан чихтэн бондгоог зодож буй амрын ард ирэн сүхэн далайч далайч буулгав. Гэхдээ түүнийг насаар нь шоронд хатааж хулгаруудад хоол болгож тамлахын тулд амьд үлдэх ёстойг нь тэр сайн мэднэ. Иймд сүхний араар цогч. Амар муухай хашгиран үнэлээ. Мэргэн бондгоогийн хүлээсийг тайлахар оролдох цуур саяхан газар дунсан амар өрөөсөн гараараа өмнө нь шорон дээр хөвтөх мэрэгний түлхүүрийг аван эргэж харахтан савж өргөхөн тэр. Үүнийг харсан бондгоо аманда юм чихүүсэн тул хэлж чадахгүй байсаар цогох мөчөд мэрэгний өмнөр оржээ. Төвний дагзанд буусан хүнд түлхүүр тас хийх чимээ хадаахтан зэрэгцэн охин татхунсар газар унав. Мэргэн хашгиран амрын дээр гарч зангидсан гараараа нүүр нүдгүй цохиж эхэллээ. Цохох тусам шүднүүд нь нэг нэгээр нь үүрэн унаж байхыг ч эстон амар тачхинтэл хөхөрч байв. Тэр хийсэн бүхэндээ тойлын сэтгэл хангалуун байгаа төдийгүй. Тэр хэрээрэн маш их гунигтай байжээ. Учир нь бондгоо түүнийг сонсдог, түүнтэй хүн шиг харцдаг цорганц хүн нь байсан юм. Бондгоог алах бодолтой байсан бол хэдийнэ зүйл дуусах гарах хугацаа өнгөрсөн авч тэр чадаагүй юм. Харин мэргэнийг хамгаалан өмнөр нь орохдоо тэр магад өгсөн гэж бодсон тул амар хөхрөн энэж бас ойлж байва. Нэг л мэдхэд цагдаагийн машины духанган байшинд хүмүүс гүйлдэн орж ирэх чимээ гарч эхэллээ. Мэргэн зогсохыг хүссэнгүй. Тэр энэ хорвоо тэр зөвхөн өөрийнхөө л хамгийн ихэр үзэн яддаг байсан бол одоо амрыг юу юунаас илүү үзэн ядж түүний тарчлын шаналж өөхөхийг харахыг хүсэж байв. Дөргөн тусламжийнхан самдан бондгоо хоёрыг авч явлаа. Харин амрыг олдох гавлан авч явах гэтэл түүний шилбэний яс хугарсан тул гэшгэж чадахгүй байсанд цагтаа нар дамжлан машинд суулгав. Тэр машины цонхоор мэргэн рүү харан атгсан гарынхан эрхий хуруугаар хүзүүгийн хөндлөн зүссэр байлаа. Мэргэн хашгиран орилж хөдөлж буй машин араас гүйж байтал чулуун эмч түүний араас гүн ирж зогсов. Шорон дээр сөхрөн суугаад цөрхрөн ойлох мэргэний мөрөөр тэврэн суусан эмч нуруун дээр нь зөөлөн алгадан сайн байлаа. Чи маш сайн байлаа. Гэж тайвшруулахыг оролдож байлаа. Хэд хоногийн дараа чулуун эмчийн өрөөний өмнө орж зүрхлэхгүй зогсох мэргэн хэрхэн мэдхгүй эргэлцэн байлаа. Гэтэл гинт өрөөний хаалга нээгдэн эмч толгоог нь цохиулган "Үгүй ээ чинь орохгүй юугаа хийгээд зогсоод байгаа юм?" гэв. Зочсон залуу "Орох гэж байна. Дөнгөж сайн ирлээ." гэсээр түүнийг даган өрөөнд орлоо. Чулуун эмч цогцсон хийсэн шүүхэмлэгийн дүгнэлтийн сарван өгөөд "Өөр хэд залуу? Юуж гэхэд төвнийг үл тоож сэтгцэн өвчнд нэрвэгдтэлэн заваасан энэ нийгмийн л буруу юм та" гэж уртаар санаа алдлаа. Харин мэргэний хоолойд ямар нэг юм тээгэлчгээд дуугарч болсонгүй. Шүүхэмлэгээс гарч ажил дээр ирэхэд олдох түүний өмнө ёслон мэдлээд "Та өшөө амрахгүй байсан юм уу?
гэвэл би ямарч байна. Би ямарч хэрэг авахгүй шүү. Хийх ажил их байна. Гэж хэлээд эргэх гиснэн нэр пэр дуудлагаар цэвэрлдэг хүн байна уу? Бага. Гэхдээ яах гэж юм? Аа. Чи зүгээр л дуудчих. Би уулзмаар байна. Ингээв. Тэр өмнө нь тавьсан дүгнэлтэн барин хэсэг суулаа. Тэр туйлын ихэр харамсаж суугаа нь энэ. Хавтастан байлгаад байх учиргүй тул зориг гарган материалыг нээлээ. Овг нэр эн амар нас 29 цусны бүлэг нас урсан шалтгаан амьсгал богдсны улмаас зүрх зогссөн дүгнэлт өөрийн хоригдж буй камертай хоолоогоо бон амиа хорлсон ингэж юм. Харин төдөлгүй хаалга нээгдэн залуу цагта ахмда бондгоо гэрэх гис юм. Үгүй тэгэд мөнгө цоглуулж байгаа та хэдийг өгөх вэ? Гэсэр өмнөх жижиг сандал дээр нь сава. Тэгснээн залуу гинэд санав бололтой нэр танд захиарсан байсан 20-оос гээд халааснасан үрчиж өнгөгдсөн жижиг дөрвөлжин цаас гаргаж өглөө. Амраас иржээ. Тэр өөрийн туулж өнгөрүүлсэн хүүхэд насхий гээд бүхэл мэдэрсэн зүйлээ дэвтрийн гол цаасанд арай хэм багтааж биччээ. Энэ бүгдийг уншиж дуусаад тэр юу гэхэн мэдэхгүй байлаа. Түүний толгойд түмэн бодол эргэлдэж, амрыг буруутгасан сэтгэл нь аав ээж рүү чиглэж эхлэв. Эцэст нь тэр бол халамж дутагдж, хайрлуулахыг хүссэн чаахан хүү байсныг даанч орой ойлгосон тон харамсан байлаа. Ажил тархаас өмнө мэрэгэн эмнэлэг рүү явав. Тэр алгасаар эмнэлгийн нэг өрөөний хаалга татахад самдан залуу зовлогч бүсгүүтэй хөөрөлдөн сууж байхын тэр. Газар нь улаа бодорч, ирж төгдөрхөн ч байж гач. Цээж нь тэвхийгээд хуруу гараан сарвалзуулан болж өнгөрсөн бүхнийг өөрийнх нь гавьяагаар зөв тийш эргэсэн талаар ярьж суухыг нь хараад инэмсэглэлээ. Самдан мэрэгний харан мэдлээд би завгүй байна. Чи маргааш ирээрэй. Гэт бүсгүй рүү харан ярьж байсан зүйлээ үргэлжлүүлэх гэснэн гинэд санав бололтой. Мөө тийм би ийм туулаатай жихмэл авсан. Таны охинд. Гэхдээ насанд нь таарсан тоглом мөн биш эсхийг сайн мэдэхгүй л байна л да. Зүгээр л би чаргалтай байгаасаа гэж хүссэн юм. Чамайг бас охиныг чинь гэж пал хитэл хэлж орхилоо. Машин там буцан суусан мэрэгэн өнөөх туулаа руу харж хэсэг сууснаа бодлон өөрчлөв. Тэр очоогүй олон жил болсон тэр газраа ахин ирлээ. Чихмэл туулаагийн адгасаар машинаасан буухад түүний халаасанд утас чичирч эхлэв. Мэргэн авбал олдох. Аха. Танаа гэрээг зөвөрлүүлчихлээ. Одоо шууд очиад амрахад бэлэн. Баярлалаа минь дөө. Гэхдээ ах нь өнөөдөр охинтойгоо хамт очноо. Хөөх. Та ч хүүхэдтэй байсан юм уу? Ах нь их нэртэй бас хүүхэдтэй байсан юм. Харамсалтай та өнөөдөр очиж чадахгүй нэ. За, бас яв. Гүрний шидсэн цогцос олцсон. Хохирогч 18 настай эрэгтэй. Гэхдээ биеиг нь тэр чигтэн сэжчихсэн байна. Бас загтэл өчжээ. Гэхдээ цээжин дээр нь мэрэгэн хэсэг эргэлзсэнэн хахан очиж чадахгүй охинтойгоо уулзнаа. Миний дүү сайхан зург хөргийг наваа тэмдэглэчих. Маргааш очиод харъя. Гэд утсан тасаллаа. Хэрвтэн энэхүү зохиол таалагдсан бол та доор сэтгэл хөдлөлсөкт яг одоо төрж буй мэдрэмжийн цаавал бичээрэй. Баярлалаа.